Absolute Pictures Монгол киноны нэгтгэл үзүүлж байна. Төрийн дайсан 2 Цоо шин түүх. Найруулагч Producer Дэлгэр Баяр. Producer Машлайн Бол. Гэмт хэргийн сүржээ. Улс төрийн авлаг. Олдруудад Мондоны мэрмар. Ойн баярын долгор. Эрдэн баярын чин зориг. Энх жаргалын мөнх төр. Сарайданы бат чимэг. Цоо шин түүх айс сүй. Төрийн дайсан 2 2015 он.